Ben өөрчлөлтөй байх бол их буруу юм байгаа шүү. Ер нь бол нэг талаараа бодвол эн чинь бид өөрсдийнхөө хийсэн ажлыг өнөөдөр эргээгээд одоо буруутахаа сууж байгаа л гэсэн үг шүү дээ. Нэг талаараа сайн бодож хийгээгүй л гэсэн үг байхгүй юу? Тэ өөрсдийнхөө үйлдэлсэн хуйлаа буцаадаг 1-2 жил болоод эргээд өөрчлөлтөй энэ байдал бол нийгэмд бол тийм таатай зүйл бол харагдах байгаа шүү дээ. Эднэр нь л одоо нөгөө байж байгаа нь нэгэл тэр талаасаа бас бодолцож ингэж хандахгүй бол болохгүй. Их хурл гэдэг бол өөрөө бас нэг одоо том бүтц. Энийн нэр хүндийг авч явах асуудал бол бидний одоо бас үйл ажиллагаанаа шууд хамааралтай. Тэгээ энэ хуулийг тэгээд хилцэгтэй нэлээ анхааралтай. Би бол эрүүгийн хууль, ийм зөрчлийн ийм хуулиуд дээр маш анхааралтай хандараа гэж хэлдэг. Яг тэгвэл хүний эрхийн асуудал, хүний хувь зүйн асуудал энд явж идэг. Ер нь бол ингээд одоо автомашины зөрчил бол ялангуяа машины той гэсэнтэй холбогдуулаад үнэхээр одоо хавтгай болцсон байгаа шүү дээ. Тэгэл нэг зөөлсөн нэг бол одоо хяналт шалгалт хийхгүй гэл ингээл эн чинь улс орон байгаль юм бол бас нэг засагтай захиргаатай хариуцлагатай байхаас бол өөр арга байхгүй шүү дээ. Тэг юм нэг хөвшөөд явж итэр нураадгаал бид нар болох хэрэгтэй. Болох хэрэгтэй. Нэг бол сайн бодож хийж явах хэрэгтэй. Нэг жилийн наста, хоёр жилийн наста хууль хийдгийг л одоо болох хэвээр юм шүү дээ. Тэг өнөөдөр бол бид нар хийсэн ажлаа шүмжлэж сууж байгаа. Яг үнэхээр огт болохгүй байгаа бол огт болохгүй бол төрөн баатар билэг гэж хэлээд байгаа шүү дээ. Яг тэр энд хамааралтай усуудыг суулгаж хагаад бид нэр тэднийг сонсох ёстой шүү дээ. Энд алга ба шүү дээ. Хин ч алга ба шүү дээ. Бид бүхнийг мэдхгүй. Тийм учраас энэ хуулийг гаргахтаа бол маш анхааралтай гэрээ. Тэр зөрчлийн хууль, эрэгүү хууль дээр сүйд нэг өөрчлөлт хийхт бол бид нэр үнэхээр баллаа хийсэн юм шүү. Маш том асуудлууд үүсгэсэн. Тэгэхээр энэ иргэний эрх, хүний эрхтэй холбогдлолтой ийм зүйлдер бол анхааралтай хэдүүлээ ёстой 8 хэмжээч нэг огтл гэдэг үү тэрэн шиг л байхгүй болвол одоо энэ хуулийн хувь зүй ахаа цаашдаа хэдхэн сарын дараа өөрөөр ирчих юм бол бүр хачим замбрааг байдал бий болвол хавтгараад согтуу тахирлаад л тэгээ нэг ч одоо хөдөө газар зарим газар одоо сануулснаа ингээ бүртгээд явах боломж нь хэр байдгийг би одоо тэрийг мэдэхгүй юм зүгээр. Тэгтээ одоо гар утсан дээр ингээл аппликейшнээр бүртгэгдсэн байдаг юм байна л гэж би болов 4G газар л чадахгүй шүү дээ. Энэ минийг хэдүүлээ нэгэн сайн хилцүүлгийн явцад анхаараарэ. Ер нь бол хатуу чанга байсны буруу гэж байдгүй шүү. Хатуу чанга айлын хүүхэд бол эцсийн дүндээ баярладаг. Сул задгай айлын хүүхэд бол эцсийн дүндээ ядардаг байхгүй юу? Яг л тэр бол энэ төрд бас байдаг. Та нар 90 оны өмнөх төрийг хараарай. Хатуу чанга байсан буруу нь байсан улс орон хөгжсөн шүү дээ. Өнөөдөр задгай замбрааг байгаа харалт үйлдвэр алга шүү дээ. Үйлдвэр алга. Тэгээд ард түмэндээ таалагдах гэж бид нэр одоо сулруулдаг. Ард түмнээ авч явах хэрэг чинь бидэнд энэ их хурл байгаа байхгүй юу? Бид чинь ард түмнээ төлөөлөөд энд сууж байгаа мандатын наваа сууж байгаа болсод шүү дээ. Ард түмнээ авч явах гэж. Тэрнээс ард түмнээ бид нэр одоо ингээд бүр ерөөсөө нэг эмх замбрааг болгоод урсгалаар нь амьдруулдаг юм болгочих юм бол эн чин асар том хариуцлага. Эцсийн дүндээ энэ улс орны чин аюулгүй байдал тусгаар тогтнол нөлөөлнө шүү дээ. Чанга байсны буруу гэж байхгүй, байхгүй. Зөрчил гарч байгаа бол хэрэг хийж байгаа бол тохирсон шийтгэл байх ёстой. Яг гэвэл цаана хүний эрхийн асуудал бас хөндөгдөж байгаа учраас тэр чинь гэрэл. Бусдын машин техникд байдг юм уу явж байгаа замын хөдөлгөөн зөрчил үүсгэж байгаа учраас тэр чинь хариуцлах хүлээж байгаа шүү дээ. Гэдгийг бас одоо бодож хэдүүлээ нэлээд сайн нухацтай хандаж энэ эрүүгийн хууль юм зөрчлийн хуулийн дээр би одоо өөрчлөлтийг ирээд гэж хүсье. Өмнө би хийж яхад нь одоо Нямбаатар сайдыг хийж яхад зөндөө л хэлчихсэн. Дараа нь зөндөө асуудал үүсэв үү дээ. Юу боллоо? Нөгөө нэг хөө хөлдс хугацаа мухацааг нь өөрчлөлт хийцсэн байсан шүү дээ. Тэрэн шиг л одоо бид нар ер нь энэ эрүүгийн хууль ийм хуулиар бол уг нь тухайн салбар яам тухайн байгууллагууд нь оруулж ирэх байхад их хурлын гишүүн шүүрж аваад тийм гэдэг бол бас нэг сайн зүйл бол бишээ л гэж би ингэж хараад байгаа. Эрүүгийн хууль одоо ийм хуулиуд дээр бол мэрэгжлийн байгууллагуудын тэгээ хилцүүлгийн явцад би сайн таа. За, Улсын хурлын гишүүн Батмөр инх баяр хүргэнэ.
За миний хувьд энэ хуулийн төслийг хэлцэх нь бол дэмжиж байгаа. Улсын хурал хэлцэх шийдээд хэлцүүлгийн шатнд бас засгийн газраас хуулийн төсөл өргөн барих юм байна. Нэгтгэхэд ажлын хэсэг гаргаад ингээ сайн боловсруулад явах би боломжтой гэж ингэж